적설에 적설에 뻗어래 뻗어래 토슬라래 토슬라래. 자, дахиад нэг удаа. 적설에 적설에 뻗어래 뻗어래 토슬라래 토슬라래. Сайн байцгаана уу? Good Neighbors байгууллагын мэргэжилтийн урт насан байна. За, өнөөдөр би та бүхэнд хүүхдийн эрх хамгаалалт төслийн хүрээнд 4-р хичээл буюу аюулгүй дүрм хичээл гэж байгаа. За, яг энэ хичээлийн хүрээнд төөрсөн үед хүүхдүүд яг хариу ямар арга хэмжээ авахаа гэдэг дээр бяцхан юм дуу зохиосон байгаа. За, яг энэ дууныхаа эхлээд агуулгын тайлбарлая. За, төөрсөн үед нэгдүгээрт яах ёстой вэ гэхээр хүүхдүүдэд төөрсөн газраа зогсох ёстой гэдэг зааврыг өгсөй. Чи сургууль дээр, цэцэрлэг дээр, эсвэл гадаа дэлгүүрт эмнэлэгт хаа нэгэн газар төрсөн бол тэр газраасаа ерөөсөө хол явж болохгүй. Тэр газартаа зогсоод аав ээжигээ хүлээн гэдэг дүрмийг хэлж өгнө. За, хоёр дахь дүрм нь болохоор бодоорой гэдэг дүрм байна. За, энэ нь болохоор төөрсөн үед тайван байж, сандрахгүй байж аавынхаа ээжийнхээ нэрийг, аавынхаа ээжийнхээ утсыг бодоорой гэдэг ийм хоёр дахь дүрм байгаа. За, гурав дахь дүрм нь болохоор тусламж гуйнаа. За, тэгвэл энэ дээр болохоор хинээс гуйхаа гэхээр одоо танихгүй хин нэгэн хүн дээр очиод би төршлөө гэж хэлвэл аюултай тийм. Магадгүй тухайн хүн маань хүүхдийг нөгөө илүү аюултай нөхцөл байдалд оруулах боломжтой учраас энэ үед за хэрвээ төөрөх юм бол нэгдүгээр дөрөв хувцастай ажилтан хүнээс кино театр таарах юм бол кино театр тийм дөрөв хувцастай гоё хувцастай эгчнэр байдаг тийм. За, энэ эгчнэрээс тусламж гуйж нэмлэг төөрөх юм бол цагаан халааттай эмч хүнээс тийм. Эсвэл тэр байгууллагын ажилтан хүнээс эсвэл дөрөв хувцастай цагдаа хүнээс тусламж хүснэ гэдэг гурван зааврыг хүүхдүүдэд хэлж өгөх ёстой юм аа. За, одоо бүгдээрээ хамтдаа дуугаа сурья. 적설에 적설에 뻗어래 뻗어래 토슬라래 토슬라래. 자, дахиад нэг удаа. 적설에 적설에 뻗어래 뻗어래 토슬라래 토슬라래. бүгдээрээ баяртай.